юм бэ? Ерөнхийдөө сайдын хувьд бол арай өөр зүйл мэдээлэл өгсөн. Дээрээс нь өчигдөр бас ерөнхийдөө байгууллагууд сайдын зүгээс ажил хийж болохгүй гэсэн дарамтыг өгөөд ерөнхийдөө салбарыг ажил хаялтыг нэгдэхгүй байх уриалга гаргаж байгаа ийм мэдээлэл байна. Тэр нь манай эрүүл мэндийн салбарын эмч сувлах шимлэгийн ажилчдын цалин мөнгө бол одоо яг зөв өдөр тутмын амьдрал ахуйд хүрэхгүй тийм л хэмжээнд байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр цаашдаа ер нь энэ нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага, цалин хөлсийг бол нэмэгдүүлэх зайлшгүй тийм шаардлага бол байгаа гэж миний хувьд үзэж байгаа. Гэхдээ өнөөдөр яг ингээд цаг хугацааны хувьд аваад үзэх юм бол засгийн газраас 26 оны төсвийг өргөн барьсан улсын хурлын чуулганаар хилцэж байгаа энэ үед бол яг тэр томоохон хэмжээний өөрчлөлтүүд оруулах буюу одоо тавигдж байгаа шаардлагын хэмжээнд доод хэмжээ 3 сая 500 мянгад хүрэх боломж бололцсон асар муу байна уу гэж харж байгаа. Бид нэр харин эх хонд энэ боломжоор нэмж байгаа нэмэгдлүүдийг нэмэгдүүлээд 27 оны төсөвдөр бид нар одоо ярьж байгаад бид нар 27 онд энэ эрүүл мэндийн салбарынхныгаа цалин мөнгийг доод хэмжээг нь 3 сая 500 мянгад хүрэх асуудлыг бид нар цогцоор шийдэх ёстой. Энэ бол зөвхөн төсөв нэмэгдээд бас шийдэгдэх ёстой асуудал биш. Тогтолцооны хувьд нэмж бас нэлээд олон шинжил өөрчлөлтүүдийг хийжээж энэ маань доод цалин маань 3 сая 500 мянгад хүрэх боломж бүрдэнэ гэж харж байгаа. Доод хэмжээш 3 сая 500 мянгад очсон ч гэсэн энэ цалин бол яг тийм хангалттай хэмжээний цалин биш. Бусад улсын жишгүүдийг харах юм бол одоо эрүүл мэнд одоо хуулийн салбарын эмч ажилчдыг цалин мөнгө нь илүү их өндөр байдаг. Гэтэл өнөөдөр манай улсад яагаад ийм бага хэмжээнд эмч эмнэлгийн ажилтнууд маань ажил хаях ийм хэмжээнд хүрээд байна гэхээр манай нийгмийн салбар энэ эрүүл мэндийн салбарын цалин мөнгөний асуудал бас тодорхой хэмжээнд хаягдж ирсний учраас тэр нь юугаар одоо илэрж байгаа вэхээр манай эрүүл мэндийн салбарт тавигдж байгаа нийт төсөв бол дотоодын нийт бүтээгдэхүүний 3% тэнцвэр байгаа. Энэ оны төсөв, эх оны төсөв ч гэсэн. Гэтэл бусад улсын одоо эрүүл мэндийн салбарын өндөр хөгжсөн улсууд бол хамгийн доод хэмжээнд 6% хүрж иж энэ салбарын санхүү мөнгөний асуудал шийдэгдэ гэдэг энэ тооцооллууд бүгдээрээ хийгдсэн энэ бусад улсын жишгээр нотлогдсон байгаа тийм зүйл. Тэгэхээр бид нар энийг одоо өнөөдөр яг цаг хугацааны хувьд төсөв өргөн баригдсан чуулганаар хилцэж байгаа үед шууд дотоодын нийт бүтээгдэхүүний 6% хүргэж энэ асуудлыг зэгслэнэ гэдэг бол асар их боломж муутай зүйл байна. Гэхдээ тодорхой хэмжээгээр засгийн газар шийдлүүд гаргаад нэмэгдээ гэж байгаа нь бас нэмэгдүүлэх гэж байгаа нь одоо зөв зүйтэй харагдах хэмжээ. Гэхдээ бид нар 26 оны өдийд дахиад бид нар ингээд цалин мөнгө нэмэгдүүлнэ, төсөв мөнгө доод хэмжээ 3 сая 500 хүргэнэ гэд яриа зогсож ямааргүй байгаа. Тийм учраас бид нар одооноос эхэлж энэ 27 оны төсөв дээр эрүүл мэндийн салбарт тавигдах мөнгө энэ эмч эмнэлгийн ажилтны цалин мөнгө дээр анхаарах ёстой гэдэг ийм байр суурьтай байгаа. Тийм ч учраас бас гишүүдийнхээ гарын үсгийг цуглуулад энэ засгийн газарт бас 27 онд нэг эрүүл мэндийг дэмжих жил болгон зарлж өгөж энэ ажлын хэсгийг эрт байгуулж энэ 27 оны асуудлыг одооноос ярьж шийдэл гаргаж шийдвэрлэе гэдэг энэ зүйлийг ингээд яриад хэлцээд явж байгаа. Ийм ч эмнэлгийн ажилтны цалин мөнгө бол хаанаас хүрэхгүй энийг зайлшгүй нэмэгдүүлэх шаардлага байгаа гэдэгтээ бол санал нийлж байгаа. Ийм ч эмнэлгийн ажилтнууд маань өнөөдрийн хүртэл ямар нэгэн байдлаар ажил хайж ард иргэдийн эрүүл мэндэд одоо сөрөг нөлөөлөл амнаас эрсдэх тийм нөхцөл байдал авчиггүйгээр өнөөдрийн хүртэл тисэж ирсэн. Тийм учраас бас би ийм ч эмнэлгийн ажилтнуудаа энэ удаад бас ажил хаяггүйгээр харин гэхдээ шаардлагаа бид нэр одоо орхихгүйгээр энэ шаардлагаа тавьж 27 оны төсөв дээр бид нар салбарынхаа санхүүжилтийг нэмэгдүүлж доод цалингаа 3 сая 500 зайлшгүй хүрэх ёстой л гэж харж байгаа. Эрүүл мэндийн даатгалын